Монголын майнинг корпорейшн нь одоогийн байдлаар 1.2 тэрбум долларын өртөө буюу зээлтэй. Тодорхой бол 2012 онд 600 сая долларын бонд гаргасан. Дээрээс нарилжааны банкудаас авсан санхүүжилттэй төлөхийн тулд өнгөрсөн жил BNP Paribas болон Хятадын хамгийн том банк болох ICBC банктай хамтран зээлийг дахин санхүүжүүлсэн байдаг. Өөрөөр хэлбэл зээлийг зээлээр төлсөн гэсэн үг. За эргэцүүлэн хүртэл ямар нэгэн өрийн дарамтгүй байх ч бондын эргэн төлөлт энэ онд төлөгдөх асуудал босч ирнэ. Ер нь бол санхүүгийн асуудал Mongolian Mining Corporation-ийн хувьд хүнд байгааг зах зээлийн шинжээчд хэлж байгаа юм аа. За ийм нэгэн компани консорциумд багтаах нь 5-7 уурхаад эрсдэлтэй. Харин Mongolian Mining Corporation-ийн хувьд стратегийн ордын менежментийг авах нь бирж дээрх хувьцааных нь үн өсөх, компани үнэлгээ нэмэгдэх ач холбогдолтой юм аа. Энэ өрөөдөлх, өрийнхөө бондынхаа төлбөрийг цаг тохиолдолд нь төлөх асуудал байгаа учраас бас хувьцаа нь бол мэдээж нөөцний өмнөөс илүү онцон тал байна. MMC-ийн хувьд 5-7 тендер дэлхэх нь бол бас санхүүгийн байдалд нь харин ч туслана гэсэн үг л дээ. Дахин одоо энэ зээлийнхаа санхүүжилтэд дахин санхүүжүүлэх боломж бас улам нэгдэх байх л та. Хонконгийн хөрөнгийн биржээр өнөөдөр Mongolian Mining Corporation-ийн нэгж хувьцаа 0.29 Hong Kong центийн харьцаатай байна. Харин өнгөрсөн оны мөн үед 0.80 Hong Kong цент байсан байна. Хамгийн том хувьцаа эзэмшигч нь MCS Group, за тодорхойлбол 33.5% хувьцаа эзэмшиж байна. За хамгийн сүүлд өнгөрсөн оны 12 дугаар сард худалдаа хөгжлийн банк 5.48% хувьцаа худалдаа авснаар Mongolian Mining Corporation-ийн нийт хувьцааны 5.16%-ийг Монголын хөрөнгө оруулагчид эзэлж байна гэсэн тооцоо байна. За энэ тоо 5-7 хөрөнгө оруулагчдын 51-ээс доошгүй хувийг дотоодын хөрөнгө оруулагчд байх гэсэн шаардлагыг хангаж чадах хэсэг асуудал дээр маргаан дагуулахаар байгаа юм аа. MCS-ийн захирал од жаргалгүй өөр болохоор 498% эзэмшсэн юм байна. Энэ бол цайхан 1 сарын байдлаар од захирал болохоор 287, Шунхла групп 198, Петровисийн уян гэрэн захирал 122%, за MCS-ийн бас нэг захирал болох Ганхуйг 0.13 гэсэн хамгийн том хувьцаа эзэмшсэн донд нь бол ийм Монгол төлөөлөлүүд байгаа. Өнгөрсөн 12 сард худалдаа хөгжлийн банк одоо том хувьцаа эзэмшигч болоод гараад ирлээ л дээ гинт. Тэгэхээр энийг бол яг аль бизнесийн мэдээлэл ч юм уу тайлбарсан зүйл бол би хараагүй. Гэхдээ миний хувьд бол яаж харж байгаа вэ гэхээр 12 сард чинь MMC нэмэлт хувьцаа гаргасан. Тэр үед нь миний бодлоор худалдаа хөгжлийн банк бол за өөрөө хүсэл гаргаад 548% одоо эзэмшилтэй болж гараад ирлээ л. Энэ хүмүүсүүдийг нэмэхлээр MMC-ийн 5.16% бол ямар ч зэнгийн Монгол хүмүүс үл эзэмшдэг юм байна. 5-7 хөрөнгө оруулагчдад тавигдах шаардлага нь түншлэлд оролцсон 3 компани нь үндэсний компани оролцоог хангах, за ялангуяа 51-ээс доошгүй хувь нь дотоодын хөрөнгө оруулагч байх гэсэн заалт бий. Харин Mongolian Mining Corporation энэ шалгуурт нийц хэсэг нь тодорхойгүй, учир нь Монгол хүн гүйцэтгэх захирал байлаа гэдээ үндэсний компани болохгүй гэж ажиглагч тайлбарлаж байгаа. За Монголд бүртгүүлгүй байгаа нь Mongolian Mining Corporation-ийн хувьд асуудал дагуулж, анх сонгон шалгуулт хийсэн ажлын хэсгийнх нь ч хаана бүртгэлтэйг анзаарч хараагүй нь том алдаа гэж зарим улс төрчид үзэж байгаа юм аа. Тэгэхээр MMC гэдэг компани нь болохоор энэ бол хэвлэл мэдээлэлээр үед одоо маш тодорхой ярьсан шүү дээ. Монгол улсын нэр бүхий зарим компаниуд тодорхой хувьцаа эзэмшдэг гадны компани. MMC нь болохоор өөрөө Кэймэний яралд бүртгэлтэй компани байгаа. Офшор бүсэд бүртгэлтэй байгаа цаад ашиг нь татварын таата буюу татвар авдаггүй гэдгээр тайлбарлагдаж байна. 5-7 хөрөнгө оруулалт менежментийн хувьчлал бүхэлдээ энержи ресурс буюу түүний толгой компани хэмээх Монголд бус, за офшор бүсэд бүртгэлтэй компани 1.2 тэрбум долларын өрийг дарахад дайчлагдчихгүй гэсэн хардлагыг төрүүлж байгаа юм. Альва зүйл ил тод байж чадвал хардлага баг дагуулна. Харин 5-7 мега төсөл ил тод нээлттэй байна гэж инсайхан сайд онцолцоор ирсэн ч өмнө хэлснээсээ буцаж хойно нь үгүйсгэж ярих хандлагатай байгаа нь бас л эргэлзээ сэжиг төрүүлэхэд хүргэж байгаа юм аа.